та эдийн засга тогтвортой хөгжүүлэх нэг гол тулгуур бол аялал жуулчлалын салбарын хөгжөлтэй холбоотой гэж мэрэгжлтнүүд үзэж байгаа. За 2016 оны ерөнхий дүн одоо судалгаанаас авч үзвэл 2016 оны хэмжээнд нийтдээ аялал жуулчлалын салбарт бол тодорхой хэмжээний өсөлт гарсан гэж үзэж байгаа. За дотоодын нэг бүтээгдэхүүний нэг 20 гаруй хувийг бол аялал жуулчлалын салбараас бол бүрдүүлж байна. За 2016 онд бол нийтдээ нэг 440 мянга гаруй гадаадын жуулчин бол Монгол улсад ирсэн гэсэн судалгааг мэрэгжлийн байгууллагууд гаргасан. За мөн 310 сая гаруй долларын орлогыг бол аялал жуулчлалын салбараас төвлөрүүлсэн гэсэн одоо тооцоогч мэрэгжлийн байгууллагууд гаргасан байгаа. За ер нь бол одоо жуулчдын тооны хувьд 2012 онтой харьцуулахад 2016 онд 4% өссөн. За салбарын орлого бол одоо 11% өссөн гэсэн тооцоо судалгааг бол гаргасан байгаа. За цаашдаа аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхийн тулд аль болохоор бодлогын төвшин тодорхой зохицуултуудыг хийж дэмжих шаардлагатай гэж үзэж байгаа. За мөн өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх нь бол энэ салбарыг хөгжүүлэх нэг гол боломж гэдэг тайлбарыг мэрэгжлийн байгууллагууд өгдөг. За тухайлбал Хөвсгөл аймагт жил болгон бас мөсний баяр болдог. Энэ бол одоо гадаад дотоодын жуулчдыг татах томоохон чухал одоо түлхэц болсон арга хэмжээ гэж бол мэрэгжлийн байгууллагууд үздэг. За энэ удаач мөн мөсний баяр зохион байгуулагдсан. Зохион байгуулалтын хувьд бол нааштай бас зөв үр дүнтэй хандлагууд бол бий болж байгаа. За хамрагсад жуулчдын тоо бол нэмэгдэж байгаа гэсэн мэдээллийг бол зарим салбарын мэрэгжлтнүүд бол өгч байна. За одоо сурвалжлагч Чингит Ламын бэлтгэсэн сурвалжлагыг үзэгчдэд хүргэж байна. 17 дахь жилдээ уламжлал болон зохион байгуулж байгаа Хөвсөвд мөсний баярыг 3 сарын 4-н 5-ны өдрүүдэд Хөвсгөл аймгийн хатгалт тосгон зохион байгууллаа. Анх орон нутгийн цөөн иргэдийн санаачлалаар сумын хэмжээнд тэмдэглэдэг байсан Хөвсөвд мөсний баярт энэ жил 8,000 орчим дотоод гадаадын жуулчид ирж оролцсон байна. Хөвсгөл нуурын талын цэнхэр мөсөн дээр аялал жуулчлалын олон үйлчлэгийг сонирхож урлагийн тоглолт үзэж спортын тэмцээнд өрсөлдөх боломж ирсэн зочин бүрийн өмнө нээлттэй. Энэ ч утгаараа Хөвсөвд мөсний баяр монголчуудын хүлээдэг ивент хөтөлбөрүүдийн нэг болоод байна. Энэ жилийн баяр их сайхан болж байна. Дулаахан, нодтон бол жахан цасан шуурхтаа жахан тиймэрхүү байсан байх. Энэ жилийн баяр бол маш сайхан болж байна. Тэмцээнүүд маш их гоё явагч байна. Ерөн мөсний баяр энэ жил нутгаасныхаа онцлогийг харуулсан, уул ус өндөр царьдгуудэ харуулсан, тахаа жилийнхаа онцлогийг харуулсан их сайхан сайхан юм хэлсэн байна. Анх удаагаа ирж байна. Тэгээд маш гоё байна. Ерөөс өмнө нь ирж байгаагүй хөвсгөлдлээ. Тэр анх удаагаа ирсэн. Айгуу гоё байна. Үзэх юм зөндөө байна. Энэ жилийн наадам яг нь миний онцлогоор бодох юм бол тийм олон улсын шин чанар нэлээн уур амьсгал агуулж эхэлж байгаа юм байна. Энэ бол маш зөв. Бид хөвсгөл нуураа олон улсын төвшөнд гаргаж ирэх зөвхөн зунаар биш өвлөөр гаргаж ирэх асуудал үнэхээр маш чухал. Энэ жилийн мөсний баярын нэг онцлог нь Улаанбаатар хотоос хоккей үндэсний шигшээ баг үзүүлэх тоглолт хийсэн дугуй спортын олон улсын хэмжээний мастер 68 настай Юндан Даш 900 гаруй км дугуйгаар аялан Хөвсөвд мөсний баярт оролцож байгаа зэрэг онцлог хөтөлбөрөөр баяжсныг зохион байгуулагчид нь хэлж байна. Хамгийн гол нь мөсөн урлагийн тэмцээнээ амжилттай хийгээд энэ мөсөн урлагийн тэмцээнээр уламжилж жуулчдыг оруулж ир татах мөн нутгийн иргэдийн амжиргааг дээшлүүлэх байгаль орчныг хамгаалах хөвсгөл нуурыг хамгаалах эко аялал жуулчдыг хөгжүүлэх зорилгоор хийгдэж байгаа. Дэлхийн дугуйгаар тойрсон 5 хуруу багийн дугуйчин Юндан Дашын хувьд олон улсын жуулчдын анхаарлыг Хөвсөвд мөсний баярт илүүтэй татах зорилгоор энэхүү аяллыг хийсэн гэлээ. Монгол улсын хүнд амаргүй нөхцөлд бид дэлхийд Монгол улсыг зурталчлах зорилгоор Улаанбаатараас 900 км газрыг 7 хоногийн турш дуугаар тоглож мөсний баярт өнөөдөр оролцож байна. Жуулчдын хамгийн их сонирхож байсан үйлчлэг нь нохой чарга болон морин чарганы аялал байлаа. Гэхдээ цөөхөн төрлөөр хязгаарлагдлгүй өвлийн аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлчлэгийг нэмэгдүүлэх нь чухал гэдгийг орон нутгийн иргэд болон жуулчны компаниуд хэлж байна. Одоо аялал жуулчлал гэх чинь одоо энэ ердөө хэсэгч одоо их гоё аялал жуулчлал бол одоо энэ ердөө хэсэг маань их өргөжж байгаа учраас их баяртай явдаг юм л да. Манайх бол өвлийн үйлрэлт бол 1000-аас 1500 хүн бол өвлийн 3-аас 4 сарын хугацаанд бол аялал болж байгаа. Яагаад гэхээр нохооч байгаа бол өвлийн хамгийн гоё аяллын нэг нь болохоор Хөвсгөл одоо энэ том хөлдсөн мөсөн дээр одоо нохооч аргаа аялах, тэрэлжийн гол дөр аялах ялгаа нь юу гэхээр илүү байгаль нөгөө нэг адал явдалтай, дээрээс нь сонирхолтой. Энэ жил Хөвсөвд мөсний баярын үйл ажиллагаанд 79-оор 5 орны элчин сайд болон элчин сайдын яамны төлөөлөл ирж оролцлоо. Мөн жил ирэх бүр Хөвсөвд олон улсын мөсний баярт оролцох гадны жуулчдын тоо нэмэгдэж байгааг орон нутгийн иргэд хэлж байсан юм а.
Би Канадаас ирсэн. Надад олон улсын мөсний баяр маш их таалагдж байна. Энд үнэхээр сайхан. Бүх зүйл нь сонирхолтой санагдлаа. Байгаль ч гайхалтай үзэсгэлэнтэй юм. I'm from Germany. Би Германаас ирсэн. Энд үнэхээр үзэсгэлэнтэй бас сонирхолтой байна. Надад үнэхээр их таалагдлаа. Хүсгэл аймгийн хүзгэр жилдээ 40 гаруй мянган жуулчин хатгалт тосгонд ирдэг. Тиймээс далайн эжиг тойрсон жуулчны цогцлбор байгуулж, Алаг Эрдэнэ сумаас хойших нутгаа аялал жуулчлалын бүс болгож, өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх мөн одоо гадны дотны наадамч олондоо аймаг орн нутгаа за мөн өөрсдийнхөө дотоодынхөө энэ бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг сурталчлах за мөн энэ хэмжээнд тодорхой одоо орлогыг бас аймагт төвлөрүүлэх ажлын байрыг бий болгох замун шинэ бүтээгдэхүүн ивент арга хэмжээнүүдийг бий болгох гэдэг ийм олон зорилгуудыг бас агуулж өнөөдрийн наадам болж байгаа. Ер нь цаашдаа одоо өвлийн аялал жуулчлалыг зөвхөн хөсгөл нуурай дагсан биш бусад одоо үзэсгэлэнт газруудаас гисэн үзүүлж харуулдаг за дагштын хотор гэдэг одоо гайхамшигтай энэ байгалийн тоцтой энэ газраас гисэн өвлийн аялал жуулчлалыг одоо хөгжүүлэх чиглэлээр бол одоо арга хэмжээнүүдийг одоо олон улсын байгууллагуудаа аялал жуулчлалын яамныхантайгаа хамтран зохион байгуулахаар бас төлөвлөж байгаа гэдгээ хэлье. Хөвсгөл нуурлуу чиглэсэн хатуу хуучлалтай замтаа болсноор зорж очих жуулчдын тоо 5 дахин нэмэгдсэн. Жуулчдын тоо нэмэгдэж байгаа нь сайн үзүүлэлт боловч байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөлөл нэмэгддэг. Тиймээс орчин үеийн жуулчдын шаардлагад нийцсэн байгаль орчинд ээлтэй аялал жуулчлалыг хөгжүүлэх учиртайг олон улсын судлаачид сануулж байна. Хөвсгөл нуурын айсаад үйлчлэгээ хэрэгэлдэг жуулчны баазууд болон гэр буудлуудын 60% нөхөн жирлэнцээ байна. Энэ бол нуурын экосистемд сөргөөр нөлөөлөх гол шалтгаан. Тиймээс их мөнгө зарцуулахгүйгээр байгаль экологид ээлтэй ариун цэврийн байгууламжийн стандартыг боловсруулж мөрдүүлэх нь зөв хөвлбөрийн нэг ээ гэж бодож байна. Үсгэл нуурын орчны бүсийн 6 сумын хогийн төвлөрсөн зэгүүдийн даас хэтэрчээ. Замун зундаа ирэх жуулчдын хог хаягдал нуурын экосистемд ороох үндсэн шалтгаан болж байна. Тиймээс орон нутгийн иргэдээр дамжуулан хог хаягдлын менежментээ сайжруулахаас гадна ирж байгаа жуулчдаас хог хаягдлын төлбөр авч байх ёстой юм а. Хөвсөвд мөсний баярт оролцогчдын тоо жил ирэх бүр нэмэгдэж байна. Зөвхөн хөвсгөл нуурыг харж морь болон нохоо чаргаар аялах нь тэдний хувьд хангалтгүй. Шинэ цагийн жуулчид олон сонирхолтой хөтөлбөртэй техник технологийн дэвшлийг ашигласан байгаль орчин дээлтэй аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг түлхүү сонирхох болсон. Тиймээс энэ хэрэгцээнд нийцүүлж хөвсөвд мөсний баяраа олон улсын ивент хөтөлбөр болгох нь чухал болоод байгаа юм аа. За мэргэжлийн байгууллагын гаргасан тооцоо судалгаанаас үзвэл